Хойгоо таах гэдэг юу асуудал биш. Зохистой хэрэглээнд оруулъя гэж. Дээрээс нь хэн нэгний эрхийг ааж үзэл бодлыг боомлох гэдэг зүйл огт биш. Энэ өөрөө буруу хэрэглээ нийгмийн тахал болчиход байна. Биднэрт хоёр төрлийн тахал байна. Нэг нь цагаан зүстэй хар тахал, хар тамхи. Нөгөөх нь хортой хүүхэд, багчууд, залуучууд иргэдийн оюун санааг өөрийн мэдлгүй хордуулж байгаа оюун санааны хор болсон энэ сошиалын зохисгүй контентууд. Садар самуу, заллин, хуурам эхлэлт, улгаа дээрэм, хуучных шиг хармааны улгаа, эсвэл гудамжны зодон гэж байхаа болсон. Бараг энэ үед гэмт хэрэг хүртэл зүсээ өөрчилж шít. Энэ залуучуудын тархийг өнөөдөр сонсохын аргагүй хараал, зүхэл, харахын аргагүй зэрлэг, балмад үйлдэл, төвчхийн аргагүй нэргүй зүсгүй хаягнаас гүтгэж доромжилж хичээл сургуулаар нь, ажил амьдралаар нь, хувь заяагаар нь тоглосоор байгаа энэ усыг дуусгах. Тийм байж болохгүй учраас бид энэ хэвлэл нийт хэрэгжүүлээгөө идлээ. Хэвлэл мэдээлэлч байна уу, иргэнч байна уу, үзэл бодлоо илэрхийлэх хэрэгжүүлээгөө идлээ. Хэн нэгний эрхийг хязгаарлах гэж байгаа тухайн асуудал биш ээ. Хэн нэгний амийг барих гэж байгаа тухайн асуудал биш ээ. Нэртэй нүртэй хаягаараа биндрээ гарч шилээд байна. Эсвэл одоо тэгээд нэр нүрээ гаргаж ирээд ярих хэрэгтэй шүү. Тэгээд галзуу солиотор мэддэхгүй лайв хийсэн нөхдүүд хүний гэр орон лууч тайрж орж идэг. Машин тэргэл лууч тайрж орж идэг. Үтсэн арсан бүхэн лүүгээ эргчлөөнд нь халдаж идэг. Түлхэж идэг, нулимж идэг, төрийн цагдааг өөртөл барьж авч тонгорч идэг, зодж идэг, утгалж идэг. Төрийн байгууллага албан тасалгаа хувийн компани ч байсан өрөө савнтан дайрч ороод лайв бичлэг хийж идэг. Энэ эрхчлөө юу? Нөгөө хүний хувийн орон зай хаа байна? Хуулиар хамгаалагдсан. Нөгөө үндсэн хуулиар болгоцсон хүний эрх чөлөө хаа байна? Гэр орондоо албан тасалгаанд хүн өөрийнхөө орон зайд хуулиар болгоцсон хувийн одоо орон зай ч өнөө албаны орон зай ч өнөө бүгд эн чинь үүргээр нь эрхэн тэнцвэртэй хангах хэрэгтэй байх шүү дээ. Шүүмжил ажил хэргийн хувьд. Хөв хүнийх нь хувьд үгүйсэх. Гэхдээ битгий доромжил гүтэг. Хүнийг доромжлох гүтгэх гэдэг бол хуультай. Хуультаадаа бидний нөгөө хүсээд байдаг, мөрөөдөд байдаг, магтаад байдаг, дуурайгаад байдаг тэр арчилсан улс орнууд Америк, Европоос ч ихлээд хамгийн хатуу хуультай. Хүний нэр төрд үндэслэгүй халдах. Хүнийг доромжилж гутаах. Иргэний нэр төрд халдах гэдэг бол хуулиар хамгаалагдсан зүйл.